нүүдлэлтийн үйлчилгээ. Та нүүдэл сэлэх гэж байна уу? Манай байгууллага нь гадаадаас Монгол руу нүүж ирж буй хүмүүст болон байгууллагуудад хоёр төрлийн үйлчилгээ үзүүлдэг байгаа. Хүмүүс болохоор ганцаар ирж ийн эсвэл гэр бүлтэйгээ ирж ийн үү гэдгийг ашиглан өөрсдийнх нь хүсэлтээс дөрөвлөд бид нэр орон сууц болон хаусыг нь олж өгдөг байгаа. Цаашлаад сонгосны бодлоос тосгоос ахуулаад хүссэн одоо сонирхсан үйл хөдлөх хөрөнгийг очиж үзүүлдэг. Мөн Улаанбаатар хотын аялалхийн цэцэрлэг сургуулийг нь бас олж өгөх гэх мэт тийм олон төрлийн үйлчлэгийг үзүүлдэг. Байгууллагуудад болохоор бид нэр офис талбайг нь олж өгдөг. Интерьер дизайныг нь одоо хийж өгөх тийм үйлчлэгээ үзүүлдэг байгаа. Манай гол зорилго нь бол аль болох богино хугацаанд бага зардалтайгаар хурдан шилжин сууршихад нь туслах тийм зорилготой.